Зяа сайн байцгаана уу? Эрх мөндөд үзэгчдээ амралтын өдөр аятахтай сайхан өнгөрүүлж байна уу? Өнөөдрийн амралтын өдрийн манд нэвтрүүлэг жоохон оройхон эхэлж байна. За тэгээ яг одоо Швед улсад болон Герман улсад оройны 21 цаг болсон байна. За тэгээд Монгол дахь үзэгчд маань дараа нь нөхөд үзэх боломжтой хадаглагдав. Дээрээс нь YouTube хуудсан дээр бас тавигдах учраас дараа нь нөхөд үзэх боломжтой. За тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлгийн маань онцгой төчин маань Гольфийн Германы DK тэмцээний 3 удаагийн тэргүүн байрын шагналт гольфийн дасгалжуулагч багш очир чулуун гэдэг юмхтэй оролцож байгаа. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгийг ер нь манай байнгын нэвтрүүлэг маань онлайн зөвлөмж ярилцлага хэлбрээр явагдаж байгаа учраас ирэх юм үзэгч та бүхэн бидний ярианаас ярилцлаганаас өөрт хэрэгтэй зөвлөмжийг яриаг бас олж сонсно гэдэгт итгэж байна. Тэгээд бид нартай хамт байгаад өөртөө хэрэгтэй байгаа асуултыг комментаар бас үлдээж болно. Тэгээд комментаас уншиж чагаад таны асуултыг оролцогчоос асууж өгөх юм шүү. За тэгээд очирогчгээ өгтөн авъя. За сайн мэнд очирогч. За сайн сайн байна. За олон зүйлийнхаа За очирогч маань өнөөдөр яг одоо үзэж байгаа хүмүүстэй та өөрийгөө сайхан танилцуулахгүй. За. Намайг Досгорын очир чулуун гэдэг. Би 1978 оны 5-р сарын 11-нд Улаанбаатар хотын нэгдүгээр амарчих газарт төрсэн. Айл 12 хүүхдийн 11-р хүүхэд нь. Доороо нэгдүгтэй. Доод хамгийн бага түгээ дандаа боддог байлаа шүү. Хэрвээ чи төрөөгүйсэн би айлын бага байх байлаа. Хандрахтах хүүхдэл байсан юм да. Тэгээд 10 жилдээ бага нас маань болохоор 10 жилдээ хаан улс төргийн одоо хучнаар бол ажилчны оройны 15-р сургуулийг 1-р ангиас нь 9-р анги хүртэл төгссөн. Манай хүүхдээ нийгмийн анги, математикийн анги, техникийн анги гэж нэг хуваагдаад нэг 10 жилийн хэсэг боловсруулалтыг 9 жил шахаж нэг сааш анхны төгсөгч болж нэг туршилтаар гарч ирсэн юм. Анхны төгсөгч. Аха. 1994 он яг 10 төгссөн гэсэн үг л дээ. 1994 он хасаа би 1997 он хүртэл би хилийн цэргийн 067-р ангид 068-р ангид одоо ах дээр хөдөө 3 жил малж амьдарч үзлээ. Оо. Дээрээс нь холбоочин болохоор буцаад хоттоо ирээд яг уу сонсголын байдлаас болоод тэрийг төсч чадаагүй. Аа. Хөдөө хилдээр бас амьдарч үзсэн, мал ах уу амьдралтай танилцаж үзсэн. За түүнээс хойш анхныхаа хүүг 1997 онд хэдэж авсан. Нэг он баг хүүг хэдэж авсан. Аа нийт 6 жил дараа бидний суралцмаар санагдаад одоо энэ хөдөлтөө үйлдвэрлэсэн дэд сургуульд оройнд аа орж ажилтаа сургуульд төгссөн. За тэгээд түүнээс хойш бакалавра төгсөөд магистра бас тухайн сургуультай хамгаалчаад 2008 оноос юм Германд суралцахаар ирсэн. Аха. За тэгээд суралцахаар ирчихээд Зүүнний бүргийн сургуульд 1 жил 2 жил явж байгаа яг уу зарцуулт болсон л та. 7 жил бакалавр магистр Монголд хамгаалахад 7 жил хангалттай байсан. Тэгээд залуу насыг бас их сургууль их хөөхөр бас хаяа нэг ажил хиймэр санагддаг тийм. Аха. Тэгээд би ер нь заяа бит хэцүү юм байна гэж гольфийн газар эхлээд туслах үйлчлэгчээр ажил дурсан л тоо. Аха. Тэл маань хангалттай сайн шүү. Түүнээс ахуулаад яг гольф тоглосураад тэгээд мөлийн сайн тоглож байгаагаа мэдхгүй одоо бүхтэй бүхтэй болно шүү дээ. Аха. За энэ одоо хүмүүсээр одоо хэдэн удаа зөхөх ба одоо дөрөв зөхнөө харин за гал дөрөв тоглох дөрөв зөхөх гэж тав зөхчдөг. Оо ямар мяа байна гэж бодоод хоршоо хөдлөөлсөн зөксч ор хүмүүс бүр гайхаад оо чи чи яасан мундаг энэ чин чи бол энд бол 7 зөхөх ёстой хэрэг бэ 4 зөхөх ёстой гэж зүтгээл зөхчдөг. Тэгээ яаж тоолдог системийг бас мэдэхгүй яг би юу хийх ёстой байл гэдэг асуудаг. Энэ хүнд чи 3 зөхөх ёстой юм. За би 3 зөхнөө л гэж тоцолтдаг. Тэгэж тоглосоор байгаад нэг 4 жилийн дараа яг хөө тасалжуулагч багшийн мэрэгжил төгсөх хэмжээний амжилт гаргаснаа гаргасан байна. Тэгээд яг нөхцөл шаардлагуудыг хангасан учраас би бичгээр нь бүрдүүлээд анх бас центрэний 2014 онд Батмутын бэлд гэдэг мужийн гольфийн холбоо бас тасалжуулагчаас суралцаж төгссөн байна. Аа түүнээс хойш 2000
сайн өнгөрсөн өвөл чинь төжиж байгаад бас дараагийн шатныхаа сургалтаас амжилттай төгсөж байсан. Тийм л амжилттай байгаад явлаа. 2006 8 онд гарсан гэсэн үү та сая? 6 Монголоос 2008 онд их орноос магистрийнхаа курсыг одоо хангалал. Их орноос яг багшдаг жилдээ л гарсан л да. Уул нэг багшлах гэж бодоод их дуртай байсан, баяртай байсан. Багшлах боломжч байсан л да. Хөдөлгөөнтэй суултад төсөлх багшаар ажилладаг. Тэгээл дүрлцүүлдэг залуу насны дээр л гараад ирсэн. Та хоёр хүүхэдтэй ирсэн байгаа тий Германд. Аа, Германд хоёр хүүгээ сүлд татсан л та. Хоёр хүүгээ. Хоёр хүү маань ирээд 5 жил болж байгаа. Том хүү маань сая Аус Абитур гэдэг буюу Монголоор бол яг 10 жил гэсэн үг. Тэгтээ яг энэ 13, 12 жил үргэлж жилдэг. Тэрнээ ер нь бол бас багийн хүүхдүүд нь төгсч чадахгүй. Тэрийг бол 8 төгсөө зарим нь одоо мэрэгжлийн сургалт төгсдөг. 10 төгсөөд бас цаашаа дамжуулж лицей сурах боломжтой байдаг. А 12 төгсөн гэдэг нэгэн шигтэй шигшигдсэн толгойтой хүмүүс төгсдөг юм. Би тэрийг сайн мэдэхгүй. Үгүй ээ зэрэгнаал цаас чи чинь одоо 10 жил төгсч чадахгүй юм биш үстэй л гэж өглөөд байсан. Минийхөө 9 жилдээ 2 жил дараалан Билоби гүн буюу одоо тэр Мактаал цаашаалын гэрчилгээ авч илаа. Тэгээд сайн нэг төгсөөд авлаа. Тэгээд хүүгээ одоо Монголд Монгол улстай ихтэй сургалт төгсөх нь гэж суралцуулна гэж боддог. Яг тэр энэ оронд ирээд бид нар зөндөө юм сурч авлаа. Хүүгийн мэдлэг боловсрал хэл нэлээд сайн боллоо. Тэгээд их орондоо очиод дээд сургалт суралцвал бас өөрт хэрэгтэй, их оронд маань хэрэгтэй болох гэж боддтой. Баг багаараа ажиглаад хахад энэ орны сайхан соёл, хоол унд бүх юмд нь бас нэг хүүхэд уусгаад байгаа юм шиг санагдаад их оронд юу болж тэрийг ингээд сонирхгүй байгаа юм шиг санагдаад тэгээд ийе сая ярьсан ч юм уу тэгээ ажил ер нь дуртай л ахшиг юм их оронд очиж суралцсан тал бас их орныхоо төлөө хэрэгтэй гэж би ч бас яг уу цусны тэр их орно гэж бодсон бодолтой байхгүй юм шиг байна. Шийд жаргалж байгаа бодлоо татвар энэ оронд хичнээн сайн сайхан одоо зам харуул хоол хүнс байсан ч гэсэн ерөөсөө хүний тэр нэг айл ингэрт нэг байгаа хүч шиг нэг л гэрвшүү байдаг тэгээл энэ орны сайхан тэмдэг байгаас уу тэнд их орны ой мод мэд шатах гэж байна. Үгүй тэнд нэг болохгүй ах шиг байна гэвэл ер нь бол герман хэлээр ер нь би ярихтаа яг ойр зураа ярина гэхдээ бус цас шиг болцоо одоо л ярь цараагүй яах вэ гэдэг германаар сэтгэж германаар бодож сурах юм байна л да. Тэгээд их хөстөл л доо хүм ер нь а тэгэхэд би тгийч чадахгүй ер нь бол тал амьдрал үгүйч фэйсбүүкээр ч юм уу Монгол болж байгаа юм чидэг монголоор сэтгэж яадаг санаж яадаг гинхтэйгээ ярьж яадаг найз нөхдөд уулзж яадаг юм уу тэгэд бодоход заримдаа бас яг герман хэлээр ярмаар гүч санагддаг ууртай байдаг ч юм уу одоо ажил алднаас ус болно л доо ажил дээр одоо ингээд бас ингээд амжилттай тоглоод 10 тэмцээн 10 төр дараалал төрүүлэхэд одоо герман хүмүүсийн клубийнхан маань дургу байдаг ч юм уу хэлээд анх айгүй олон найз нөхдөд байсна дараа нөгөө хитэж үтчих надаас холдоод эхэлдэг ч юм уу. Тэгээд ингээс бодсон л доо би арахгүй Монголд маань ингээд 5 жил 3 жил дараалал ингээд би хятад морь хятадын уяач юм бол төгөлхийдээ бид нар боож хүн. Аа тийм. Тэгээд зөвлөлтөө гэж бодсон л доо. Тийм учраас би бас яг уу аль болох стресс бүх баяр баяс бүх юм аа яг уу зөвлөлч юм байна гэсэн үг л доо. Та байгаа Герман улстай байх хугацаанда Юу нэгэл ажиглаад хад германчууд ер нь юугаараа их онцлогтой улсууд байна. Германд амьдрахад ер нь юу нэг тав тухтай байна. Яг уу энэ орныг харахад энэ орн бол өхтөө амжихгүй гар ер нь хөгжсөн мал тариалан мал биш яг уу тариалан гар их хөгжсөн гэдэг. Энэ орны бол хамгийн сайн зохион байгуулах чаддсан юм байна. Зохион байгуулах чаддаг байхаас ч өөр аргагүй юм. Ягаад гэхээр энэ хүмүүс 2-3 зэрэг юмыг бол хийж чадахгүй ч гэдэг юм. Эхлээд нэг юм л нэг л юм аа хин. Энийг амжуулаад дараагийн юм аа хин гэдэг. А би бол ажил дээр гараад гүйчээ цэцгээ усалчаа дараа дээр цайгаа одоо цай холгондоогаа үчин зөөн хутаад тэгээд одоо скан саваа арчаад арчингаа тэгээд нэг жоохон цаг гарах юм өсөрч гүйчээ өөрийнхөө тасгалыг хийдэг ч юм. Тэгээд хараад хад би их олон юм амжуулсан
байлаа. А энэ хүмүүсийн хувьд бол өө би өнөөдөр ажилтаа одоо бороо орчлоо жишээлбэл бороо ороод одоо гадаа их бүрхэг бай тээ одоо тасгал хийхэд хэцүү байж гээд юм уу. А эсвэл би өнөөдөр заавал ажиллаа хийгээд ажилласны дараа би ядарсан л байгаа гэж өөрийгөө боддог ч юм уу. Ер нь ажиллаад хаа жоохон их өгч юм шиг санагддаг. Гэхдээ энэ хүмүүсийн хамгийн сайн юм нь одоо зохион байгуулах чаддаг. Нэг л хиймиг маш сайн дагнаж сурч чаддаг ч юм уу. Тэр нь их авууштай санагдсан л та. Тэгээд ажиллаад хаа жишээлбэл одоо зах зээл энэ орчин анхнаасаа шилжээд хэдэн зуун жил болсон орчин бас манай Монголоос ажиллахад өөр юм байна л та. Жишээлбэл одоо ингээд талхач хүн талхны Монголтой урилга хийсэн талхаар зарна тийм. Тэр хүн зөвхөн талхаа өнөөдрийн шинэхэн талхаа аваараа гэдэг хүмүүс бүгд ирээд талхаа авчдаг. Аа тэгэхэд манай Монгол Улаанбаатарт манай одоо талхны Монгол байдаг. Тэгээд талхны Монголын эзэн маань хажуудаа одоо 30 бүц зарлаг ч юм уу тийм. Метрээ зарчдаг ч юм уу, сүү зарчдаг ч юм уу, бас мах зарчдаг, ногоо зарчдаг. Тэгэхэд энэ герман орнуулахад зөвхөн талхач юм бол талхаа зардаг. Махны мухлагч хар хийсэн бүтээгдэхүүнээл зардаг. Бүгд одоо тус тусдаа өөр ингэсэн бизнесээ хийж тэрүүгээрээ л амьдардаг. Хизээч дахиад нэг өөр бизнес бие хожижээ. Өө тэгээд ингээ хожижээ гэж байдаггүй юм байна. Хуулинд очих бас цаагаагүй юм байна л да. Бас төр улс засгийн бас бизнестэй бас их нөлөөтэй байна. Түүнээс гадна тэр хүмүүс бас анханасаа ингээ зүг урсгалаар ингээ зах зээл юм уу одоо юм бизнес хийхэд юу байх ёстой вэ гэхэд бол алтан түншийн харьцаа буюу одоо жишээлбэл би одоо ингээ Монголоос хүн дугуй авъя гэхэд одоо тэр дугуйг нь одоо би ингээ зурчилж өгнө шүү дээ. Тэгэхэд тэр хүн надтай л харьцдаг ч тийм Монголоос нөгөө дугуй авах гэжсэн хүмүүс маань шууд нөгөө компанитай ярихад тэр хүнтэй харьцахгүй хамгийн анхны санал болгосон хүнтэй харьцдаг. Одоо бизнес бол бизнесээр л байна. Тин төрүүлж ханц тийм. А мөн түншлийн тэгэл харахад яг дагнаж бизнесээ идэх юм шиг зүв санаатай зүв шийдвэртэй л харагдсан. Тэгээд их яг бид нэр хэрвээ бизнес хийе гэх юм бол яг тэдний шиг биднийг дөрөөл бас сайн ав талтай жишээ одоо машин үйлдвэрлэхэд одоо цэцгээр өрүүлийн ноёол гэртээ суучих би суудлын ойдөгч юм хийдэгч юм уу бата тэнд дугууг нь үйлдвэрлээ цонхын тэнд урнаа хийхэд одоо ингээд 5 хүн гэж зэрэг хөдөлмөр ихлээд ашиг олох ч юм уу тий тэр байдал нь их ажиглагдсан тэгээд их олон үе бизнес эрхлэж бүгд ерөнхийдээ дээр үе бизнес эрхэлдэг одоо магадгүй инфорт кластер ирдэг хүмүүс нь тийм боосод байдаг болоод тийм ч юм уу ер нь ажиллаж байгаа. Ер нь бол бүгд хувийн бизнес эрхлэнтэй харагдахад яг үйлдвэрт ажиллаж байгаа хүмүүс байх. Үнэхээр бизнес хийж чадахгүй төрлийн хүмүүс гэж байдаг шүү дээ. Өрөдөөд ч юм уу эсвэл чадахгүй ч юм уу тийм хүмүүс нь одоо үйлдвэрт ажилладаг. Хангалттай 3-4,000 евроны цалинтай тийм. Аа тэгээд өдрийн 8 цаг ажилладаг. Тэгээд одоо удирдлын амралт нь байнга явагддаг. Аа хүүхэд төрүүлэхэд одоо цалингийн нөхөд гэртэнд байлгадаг ч юм уу. Ингээд зөв хуваарлсан аргаараа одоо маш их татвар хөрөнгө юм энэ их хөрөнгийг босгож чадсан юм л та энэ гэр маань. Герман улсын агууштай санагдсан. Герман улсын татварын их өндөр байдаг гэж сонсч байсан. Тэгээд дээрэс нь Герман улсад бас яг одоо одоогоор нөгөө цагаач нарыг хоцсон байгаа учраас бас жоохон хатуу болж байгаа гэж бас дуулсан. Энэ тал дээр та юу гэж бодож байгаа вэ? Талаар бодоход бол татвараа бол чин шударгаар юм төлөлдөө. Мэдээж яг хуу зөвхөн 70% чин шударгаар төлөлдөгд 30% бас ингээд найз нөхөд дундаа байдаг байж. Яг хуу би ойроос харсан. Гэхдээ ер нь бол 70% улсаач цэврээр боддог. Үнэхээр тэр хүн Монгол бол ингээд хонь би өдөрнөөс ингээд 5 хонь авчраад би махны цагтэр зарахад хинч надад юу ч хэлэхгүй шээ. Гадаа зогсож байгаа зарчаад явчихсан. Шууд ордог. А тэгэхэд энд бол махаа зарсан хүн ерөөсөө улстай заавал татвар төлдөг тийм. Улсаач бодно, өргөөч бодно. Одоо улсаа зөвхөн бодхоос гадна ер нь бол бас татвараар нуус, татвараас нуусан хүнийг бол маш их хатууч хангадаг ч юм тийм. Шинэ хяналт их өндөр байна. Тийм учраас хүмүүс нь хуулийн сайн билүүч гэвэл та. Шарай энэ манай бүх хүчрээд сүлгэрээ. А тэгээд Я германчуудыг нэг хүмүүс яриад байдаг шиг нэг хамгийн алдартай одоо хүм болгоны ярьдаг юмнууд нь германчууд жоохон үнсэрхэг үзэлтэй байдаг их расист хүмүүс байдаг гэж хүмүүс яриад байдаг. Танд ер нь тэр нь мэдрэгдэж байна уу? Тийм байл. Оо мэдрэгдэлгүй. Одоо жишээлбэл сая манад хэлсэн. Тэгээд
байр төрөлсөх гэхэд ерөөсө бид нэр төрүүлээд одоо 5 хүн хандсан байгаа. Тэднээс одоо танаас гадна өөр олон хүмүүс байгаа. Тэр хүмүүстэй хэлж, герман хэлэнд үндэ хэлж төрөөслөнө гэж ярих ч юм уу тийм. Тийм. Тэгэхээр герман хүмүүстэй үйлчлэн байр өхийг бодно. Тэгээ дараа нь гадаад ирэх гэж ярьдаг л та. Ерөөсө маш их дээ зэрэглээ юм. Их оронч хүмүүс бие гэсэн номер 1 бол гадаадын иргэд биш, номер 1 бол герман хүмүүс гэдэг. Манай Монгол орны тул одоо жуулчид явж хагаад бид нар сандраал гүгэл гараад санаа тавиад гэдэг бол одоо бид нар би ингээл гудмаар явж хагаад бол тоохгүй баран илүү сайхан өөрөөс нь үнэтэй хүмүүссэн байл муухай харан шүү. Тэгээ ер нь бол гадаад хүнээс илүү одоо герман хүмүүс бие илүү хайртай. Одоо тэр бол надад маш их зүг зүгэл санагдаж байгаа юм л та. Тэгээ бас нөгөө хариуцлагатай байх тал дээр гээд тантаас эхлээ холбогдож байгаа нөгөө германчууд хариуцсан юм дээр хариуцлагатай байдаг гэдгийг ярьчихсан. Тэр талаар хариуцлагын хувьд хэр байна? Хариуцлагын хувьд бол үнэхээр маш сайн л да. Хүч холдож чимрэгцсэн юм уу гэвэл. Танах муужгатай юм уу те? Харин тэнийг муужгатай нөгөө ч нь хулхан баримтаа дараад шиг. Ямар амери. За би муучгаа цаашаа дээр орлоо гэж хөө. За тий. За тэр он би таны зургийг үзүүлжээ. За яадаг муучгаа вэ? За тэр хооронд болохоор за хариуцлагын талаар ярихад бол энэ хүмүүс бол ер нь нэг яг жинхэнэ өөрийнхөө доторхоо боддог юм аа хэлэхэд бол энэ хүмүүс бол нэлээд цус ойрцсон юм шиг санагддаг л да. Одоо чихэл голфлаас тэр надад тохиолдох хүмүүсийн олон хүмүүсийн анх нагац ихшдүү өдөр хоорондоо суудсан тэгээ зөндөө бол тохиолдох хүмүүсийн найз хэлэгдчихээ тэг хараад хахад ер нь яг манай Монгол үндэстэн шиг одоо 7 хүний хоорондоо сууж болохгүй гэсэн тэр нарийн сайхан соёл мал ер нь бол энэ олон орнд байдгүй юм шиг санагдаж байгаа. Тийм учраас хүмүүсийн анхаарлын төвлөрөл ой тогтоолт, тархины хувьд, чадамжийн хувьд ер нь бол ер нь биднээс шал амдаа шүү. Ер нь Аз хүмүүсээс юм уу? Тэгээ би бодтой энэ хүмүүс одоо тийм болохоор энэ хэдэн зуун жилийн турш одоо ийм өчртэй байж ч магадгүй. Тийм учраас зөвхөн нэг л юм аа хийдэг те. Касчингаа маш сайн дээзэрлэгээр жолооч хүн жолооч дээзэрлэгээр ийм одоо шүдний эмч байлаа гэхэд чинь шүднийхаа шүдэл сар гэж байна. Эмч хүн шүү дээ. Тэгээд хүн гудамж нь ухаалтад унлаа гэхэд яг анхны тусам зүзүүлж чадах байх та. Гэхдээ бол яс хугаралтуудаа цус тогтоолт ч гэдэг нь тэр олон төрлийн мэдлэг багхгүй. Өө би бол шүдний эмч уучлаараа гэдэг үгөө явдаг ч юм уу, айгаа цогцоод байдаг ч юм уу. Тэгээд ингээ харахад хөрөөх чадвар муутай. Яг биднээс сул тал нь тийм байх. Гэхдээ тэрийг мэддэг хүмүүс ч тийм айхтар нэг хүн нэг л юм хийдэг. Хариуцлага цагаа барин хэлсэн бол хэлсэндээ байдаг. Бүгээр ямар ба нэгэн алдагдтал юм уу буруу гарахыг бол төвчдгөө хүмүүс тэр утгаа гэртээ бутлах хуцаа ойсон дээр нь баруун талын Б үсэг баруун талын амс З үсэг нь зүүн талын амс тийм бидэнд бол энэ хоёр бол надад бол тат байхгүй зүүн баруун ингээ холиод үсэг энэ хүмүүс бүрт тэр ясны тийм бүү нэг юм л нэгтэл та байв өстө гэсэн үгслэх хэрэг юм бидэнд тэр ойсон дээр хүртлэж гэлээ та нэг ярьжсэн штэ нөгөө гадныхан германчууд за бусад орныхан дээлэнх орныхан монголчуудаас юуг авсан байна монголчууд ямар чанараа алдсан байна гэдэг тухай бас ярилцсан бол гэжсэн тэр талаар ярил. Тэр талаар ярихад бол за нэгдүгээрт миний бодлоо шүү дээ маш их одоо дээрүүд манай монголчууд хур орсон ч үгүй яг хотдох тавьсан чи уулсан шүү хур орсон чи томсон цагтаа гээд нэг хэл зүг байдаг шүү тэр чин одоо ингээд манчуудын юу ч болсон гэсэн тий одоо машины төгсрөө бол тэрийгэ тооцоолоод гэрээсээ гарах ёстой ч байдığım за тэр чанарыг авсан байна за тэгээ хоёр дагарт бол энэ нийгмийн хүүхдийг манай монголчууд бол хүүхдийг дээр үйсэн бол хүүхдэд их шүлэг үлгэр домог их ярьж өгдөг их ойр дотны хүүхдтэй ойр хамгийн их ойр дотны байдаг байсан л да бид одоо ажиглаад хахад бол бид
ажил ажил гэж ядхэд энэ орны хүмүүс л орой олгож байна уу, өдөртөөч байна уу, тусгаа тэр хүмүүсийн ном дэвтэр авч өгөх одоо хүүхдийн их ойр найрцагаа. Жишээлбэл манай хоёр хүү энэ сургалт хүрэхэд сэлд сураг уу гэдгийг хүртэл асууж тэмдэглээд эхлээд сэлээд сургаж байгаа байхгүй. Аа тэгэл байс хийгээл сэтгэл тайван, сэтгэл тавих гэхээр юугаар тавихгүй баар гэдгээр тамиж би өнөдр яах вэ гэж би баар гэж чи өөрөө мэдж байгаа л чи өөрөө л хий. Би л оролцох байгаахгүй юу? Яг юу хийх нь харсан чинь баар бол шавраар хийдэг юм гэж ойр зургийг бичсэндээ хитэн баарны зураг наагаад өөрөө очиж тайлбарлаж байгаа байхгүй юу? Тэгэхэд тэрийг ангийнх нь ингээд алгаа ташаал яг л ижилхэн төрлийн ихтгэл тавьсан хүмүүс алгаа ташаал имэйлдэл хөөрөлтөд биендээ баяр биендээ баяр хүргэж байгаа. Тэгээ одоо ажиглаад хахад миний хоёр хүн маш дээзэрлээ сайн ихтгэл тавьж байна та. Шууд ангитаар байна уу олон гараас ихтгэл тавиад слайд бэлдээл компьютер төр тэр өөрийгөө буруу ярьж гинүү зүгүй ярьж гинүү тэрийг бас хүн дүгнэх хүүгээр баг тийж баг багаар ярьж сурсаар байгаа зүйлдээ үнэхээр сайн ихтгэл тавьж байгаа юм байна. Аа жишээлбэл өөр би юу бодчихлаа одоохоор ингээ мартаад өөр өөр санаанууд толгойд орчихлоо. Тийм. За одоо тэгвэл Германд бас олон монголчууд амьдарч байгаа. Нилийн олон монголчууд амьдарч байна, сурч байгаа, ажиллаж байгаа. За тэгэхэд Германд байгаа монголчуудын ерөнхийдөө болгоомжлох зүйл нь юу байна вэ? За энэ яг миний бодлоо мэдүүлжтэй анхааруулжтэй. Ирээд утсан сураад өссөн хүмүүс бол тэд нар бүх зовлонгоо туулаад гарсан байна. Аа Монголоос бүр хөвгтөө явуулж байгаа хүмүүс айгүй гарахдаг. Яг л нэгдүгээр тэр хүмүүс бүр хөвгтөө ингээд юу хэдэн грамм арх юу кэ уух хэвээр байна. Тэрэнд нь анхаардаггүй одоо хар тамхи миний хөргөлж гэнэ үс хөргөлж гэнэ ямар хүмүүстэй хөргөлж гэнэ тэрийг ерөөсөө анхаардаггүй ч юм уу. Аа тэгээд зөндөө бол юм л байна л да. Жишээлбэл наад зах нь одоо ажилд орлоо тэр хүн тэр компани эзэн загнаа шүү дээ. Тэр хүмүүс ажил хийж сураагүй ирж байгаа. Тэгэхэд загнахад үг дааж сураагүй үр хөвгтөө явуулж байгаа. Бид нэр зөвхөн англи хэл заасан байна. Жохон математик бодохыг заасан байна. Түүнээс гадна үр хөвгт чинь одоо энэ илүү цагийн ажил төрөлхийн яа илба юм нэг юм дээр цэвэл босс загнуулах ч гэдэг юм уу тийм. Тэгэхэд хүнээс үг сонсч чадахгүй байна. Гэр хэдл ууралдаг ч гэдэг юм ажилгүй болдог ч гэдэг юм уу. Тэгээд их ганцаарддаг болсон байна. Ямар нэгэн аргаар чөлөө цагаас өнгөрөх чадахгүй хүмүүс айгүй их болсон байна. Та бүгд гараад сакс тоглоод одоо ингээд цагаа зохицуулах гэхийн оронд одоо тэрийг бас сураагүй жоохон дутагдталтай л харагддаг л та. Тэгээд яг уу манай германд байдаг монголчууд бол ер нь бол дэжгүүлтэй. Айгүй их олон бахарх хүмүүстэй залуучууд, охтууд байдаг. Амжилттай явж байгаа нь нэг аа залуучуудын хувьд бол хүмүүс маш их олон төрлийн асуудаг л да. Энэ орнд ер нь суурах боломж байна уу? Суурах боломж байна аа. Яг уу нэг гэсэн ахын шатны төвшин өөрийгөө бэлдээд дараа нь энд хурж ирээд хэлний курс явахд яг 8000 евро төлсөн гэдэг ч юм уу. Тэр асуудлаа цогцолж ирж болно. Нэг бол хүүхэд тасрагч гэдэг нь бас монголчууд их айдаг шүү дээ. Аа Европын орн руу айхгүйсэн дээр энэ герман хүмүүсийн хүүхдүүд нь өөрсдөө Францад очиж хүүхэд тасрагч хийдэг, англид очиж хийдэг. Аа нэг жилийн 2 жилийн тэр чинь олон улсын хувьжилсан тийм төсөл айгүй том олон жилийн хэдэн олон зуун жилийн төсөл юм байна шүү дээ. Аа тэгэхэд бид нар бол айдаг тий. Оо хүүхэд тасрагчаар явуулаад миний хүүхэд хаана очиж изээ асуулахгүй. Тэгэхэд баталгаагүй орн гэж байна. Баталгаатай орн отоо герман буюу Европын орн Швед одоо энэ Франц орнууд байна. Миний бодлоор энд бас анхаарал хүрэхтэй нэг жил явуулаад тий хэл сургаал татаад авч болно. Эсвэл хэлний сайжрал өшөө цашаа хөгжүүлээд сургуульд нь явуулж болдог юм уу. Зөндөө болсон юм зүрийн арга байдгийг бид харж идэ. Ирсэн нэгнүүд нь дугаа ургаал чимээгүй гэдэг тий яаж ирсэн юм. Эндээ зааж өгч. Эсвэл мөнгө төгөргөөр зааж өгдөг ч байдаг. Тэр нь бас жоохон онцгой харагдчих ажиглагдчихлаа гэдэг юм л та. Аа тэгээд ер нь бол дэжгүүлтэй манай монголчууд яг хөө ирж байгаа цагаарчилж байгаа хүмүүсийг харахад их гоё гоё залуучууд ирээд цагаачийн албад ороод яг хөө 200 300 евро авчаад хоол ундаа авчаад юу ч хийхгүй ажил хийх байхгүй шүү дээ. Тэгэхэр чи юу ч хийхгүй 4 хоног дотор удаад байгаа хүмүүс байгаа. Хаяа би маш харамсдаг л та. Сурч болохгүй гүү ажил хийж болохгүй юм чинь энэ орнд бид харин цаг залуунаас өнгөрөөж явна. А тэрний орнд би Солонгос Азад байгаа залуучуудыг харахад ямар их хүнд хүнд ажил хийж байгаа те. Тэр их маш сайн сурцсан. 5-10 цас ингээд
гэс их орондоо буцаж гүйж ирээд тэр чиглэлээр амжилттай байж байгаа хүмүүс байна. Энд бол 8 9 10 жил болсон ч хүмүүс байна л да. Тэр амьдрал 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 гэж. Тийм тэгээд яг ус хүндэртэй ч тал байна, авахтаа болж байна. Аргагүй байдалтай ч хүмүүс байна. Тэгээд тэнцвэрлээд та. За одоо танаас нэг чухал юм асууя. Та ойрт их орноо санаж байна уу? Одоо сайхан нутаг усны талаар ярья. Монгол орныхаа талаар ярья. Герман улс бол ингээд иймэрхүү байгаа юм байна. А Монгол орны хувьд, Монгол улсын хувьд хамгийн сүүлд хэзээ Монгол руу очсон бай? 2016 оны 1 сард ээжтэй очиж залгчаад ирсэн л тийм. Тэгээд ээжтэйг очиж залгчаад их би их олон найз нөхдтэй нэлттэй байдаг, алдсан ч нэлттэй, амжилттай ч нэлттэй байдаг болохоор тэгээд тэнд найзтайгаа уулзсан, энтэй уулзсан, тэрнтэй уулзчихэд амжилтгүй л тийм. Тэгээд бас өөрөө ээжтэй их харагддаг л тоо очиж орой мөрчлөө ээжих юм уу гэдэг тийм ээжтэй. Тэгээд ээж маа ч гэсэн бас орой 8 болгоо чи ирэх үү гэж утсаар ирэн шүү тийм. Тэгээд ирэхгүй яг хөө ээж би одоо очих чинь хаана. Би чинь ээжтэй илэгтэй магадгүй ээжээсээ хол байдаг болохоор ээж хүн эцэг их их орно илүүтэй их сандагч гэж магадгүй тийм. Тэгээд би Монгол орохоор одоо сайхан найз нөхдөг уулзаал амарч чаддгүй шүү дээ. 8 жил одоо зуныхаа удирдлыг үзээгүй 100 мэдээ ажиллана. Магадгүй нэгт өдрөөс бүтэлтэй төлөвлөнөөс орой ч юм тийм. Тэгээд зуныхаас Монголынхаа зуныг үгийг үзэх юмсан гэж боддог. Тэгээд ажиглаад байхад их орно их сайхан хөгжүүл байгаа юм шиг байгаа хөгжиж байгаа тийм. Бас сөрөг талж байгаа хүмүүсийн өс чанараалддаг ч юм уу тийм зөвхөн хүмүүс ярддаг. Гадны хүмүүс ч гэсэн миний их чдүүр хүртэл ярддагтай мөнгөл гэж ярихаар тэгээ би ажиглахаар юм солонгосын кинон дээр тансаг сайхан инхрийн хонгор бүсгүүчүүд боос залуучууд байна сайхан машин дээр гарч ийн тэгэл ядуу амьдралаас ийм хайр сэтгэлтэй бид нар яг эмзэг сэтгээр ингээд толгой байгаагаар кино гаргахаар өөрөөр хэлбэл бид бас маш нэрээ тэр хэвээ гадаанаа швэн юм нэг юм бусын сантай ийм хауст болгох гэсэн за тэр лимузинд нь сууж үзэх юмсан гэж хүн болгон бодхоор тэр зургатаар гарахаар айл болгон байчихыг хүсэх байх уу хүн болгон тийм төсөлгөө тэтэн сая ийм яриад ийм уулхай уул урхай яхаа би бас хаяг бодтгол та бас арай хэтэрхий их хүсэл юм арай хэтэрхий их шуул юм тийм яг уу үнэхээр бассан хауста байгаад хүн байна гэхдээ тэрнтэй бослоо хайнаа тэр айгуу сонир биш юм дараа ингээд бас ингээм байх чи угаасаа анчаасаа сайхан байдаг шүү дээ. За сүлжээ жоохон унаад ах шиг байна. За манай үзэж байгаа үзэгчд бол мэдчихэж байгаах онлайнаар хаа байсан хол газраас хоорондоо холбогдож байгаа учраас заримдаа сүлжээнг гэж унах асуудал гардаг. За одоо буцаа зүгээр ороод ирлээ. За буцаа зүгээр ороод ирсэн. Би нэг тантай бас холбогдсон та ингээд нэг ярьчихсан штэ. Хүний дутагт байхлаар их орондоо нэг санаа зовоод үг хэлчихэж болохгүй маа. Хол газраас байгаа учраас их орондоо байхгүй ээж гэд хүмүүс ерөөсөө үг халдаахгүй маа гэд та тэгжсэн тий. Та яагаад тэгж ярих болов оо? Юу болсон бэ? Тий. Яагаад тэгж ярих болохоо гэхээр яг бодлоо хийж байгаа үстэй юу вэ нөө инстаг чинь ямар баг асуудал болохоор би монгол улс гэдэг нь би өөрөө ч гэсэн би санаа тавих хэрэгтэй. Аа би тэр худалдаа үйлчилгээний хэд зүйл ажиллаад веб бичих ирэх байгаа эсвэл би 9000 км-ийн цанаас бас пост оруулаад үгүй илэрхийлэх хэрэг байгаа. Аа тэгэхэд заримдаа олсон гадаад орнд очиж хэвчээд одоо ингээд хамаа намаагүй цаанаар бол тэр үштэл гэж байна. Нэг талаар тэр хүмүүсийн зөвлөн бүхэн хамт очих хэрэгтэй. Хүн их орондоо амьдрах ёстой. Гэхдээ хөгжих боловсролын тулд одоо өчнөө олон залуучууд байна. Тэр хүмүүс одоо үгүй хэлэх болон ёстой шүү дээ тийм. Тэр талаар таажиглахад бас л доголттой харагдаж та. Аа чи гадаад байж гэж. Гадаад байгаа хүн их орноос санаад байх хэрэгтэй. Их орондоо айд өгөж болохгүй. Их орноос ар гэрээд хийж болохгүй. Хаана бичиж байх вэ? Тэгэхээр яг мэдээж тэр бас өрөөсгөл бахал та бас гадаадад бас задрууч яваа хүмүүс байна тийм. Тэр хүмүүс бас хандаж хэлсэн гэж хэлдэг. Гадаадд байгаа хүмүүсийн үгийг сонсч бай. Тэр хүмүүс чинь нийт нутагт өөрийн их орн байхгүй болохоор
өөр ирэхгүй би фэйсбүүкээрээ хийж байна. Би бол найз нөхдөдтэйгээ тэгээ холбоо их цөөхөн болохоор одоо ерөөсө фэйсбүүк дээр бичиж байгаа юм байна. 30 300 хүнд ямар сайн уу би тэгсэн гэхэл 30 удаа 40 удаа би бичиж чадахгүй тэгэхээр амар миний фэйсбүүкэд бол ойролцоогоор 600 хүн 700 хүн ирэлттэй ерөнхийдөө бол яг ойр дотны хүмүүсээ байлгах их хэцүү гэдэг тийм. Тэгэл дунд нь пост оруулаад тавьчихна өөртөө байл уртага сайхан ааштай сайхан ааштай а өөрийн бодож явж байгаа юм аа бичих бол тэрийг аа бичиж тавьчихдээ за сүлжээ маань яг унаад байгаа учраас очирч чулуу ихч руугаа дахиад залгая гэж бодлоо. За тэгээ дахиж холбогдоод дахиад яриагаа өргөжлүүлээ. Тэгэхгүй бол интернет маань жоохон гацаадах шиг байна. За тэгээ та бүхэн ойлгож байгаа мэдж байгаах. Хоёр хоол газраас хоорондоо ярьж байгаа учраас заримдаа интернетийн асуудал гардаг. Тэгээ тийм болохоор бид нэг яриа жоохон гацсан. Яг одоо би очирч ихч руугаа буцаад залгаж байна. За байн байна трэгч. За одоо орж ирэх байхаа тий. Сайн нөө сүлжээ унаад бүр тасарсан. За одоо буцаад ороод ирлээ. Таны хаалаа сонсогдож байна. Тий интернетээс л болоод ах шиг байна тий. За одоо зүгээр болж байна тий. Аа орж байгаа оролцогч болгоноос асууж байгаа байхгүй юу? Харагч энэ таны төрс ороод гараал байна. За. Гэтэл бол таны хоолой бол сонсогдож байна. Үзэгчид бол таны хоолойг бол сонсож байгаа х. За. Одоо би харин өө зөө одоо ороод ирсэн. За, сүлжээ нилийн унжаах шиг энэ хоёла гэлс ярьж байна. Тэгээ орж байгаа оролцогч болгоноосаа ингэж асууж байгаа маа. Гадаад тооны ялангуяа гадаад тоо монголчууд их үздэг учраас гадаадд байгаа бид нар Монгол их орондоо юу хийвэл яавал тус нэмэр болж чадах юм болоо? Та юу гэж боддөг вэ? Их орондоо хувь нэмэр оруулахын хэвд одоо их орондоо байж чадахгүй байгаа гадаад орон сурч байгаа, ажиллаж амьдарч байгаа, эсвэл өсөж том болж байгаа хүүхд залуучууд юу хийх юм бэ? Ийм ч юм бас ирэх гэж Тэгээ ер нь тэгтэй тэр хүмүүс монголчууд бид нар бүх цалин мөнгө хаашаа явдаг гэж дугаал явуулдаг монгол хүмүүс тийм. Тэгэхээр бол миний бодлоор бол үр хүүхдээ би бол хоёр хүүгээ хоёулаа монголчуудад очиж ихтэй сургаан гэж боддог. Яадаг ч байсан тэгээ монгол хүмүүстэйг суух хэрэгтэй гэж боддог. Өөрөөр хэлбэл одоо ингээд эцсийн шатны одоо энэ хэрэгшлийн гашихын сурч төсчээд би очиод өөрийнхөө төлөө тийм. Гашид одоо гашидтай олимпийн тоглолт болчлоо чаддгүй хүмүүстээ бэлдээд аруулж байна. Яадагч байсан их орондоо тэмцэж үзсэн. Одоо 40 хүрээгүй тийм 40 хүрсэн гэсэн ер нь 10 20 жил болцсон шүү дээ их орондоо. Тийм шүү дээ. Дүү юм сурсан гэсэн хүмүүс байна. Тэгээд маш их юм сурч мэдэж авч байна. Энэ бүхнийгаа хэрэгжүүлэхэд бол их орон минь дараа төгсөж байна тоо. Их орон талч гадаад байгаа. Ер нь захаас бусаад чиглэлсэн би бол ер нь их орныхоо ирээдүйг маш их сайхан гарч шин. Яг л тэр Солонгос шиг одоо Америкас тэднээс эндээс хүмүүс очиж ирж очиж ирж очиж ирж гэж тэр чинь та. За таны дүрс гацаад байгаа учраас түр таны сайхан хоёр. Таны хоёр хүү чинь Монголд очино. Баг хүмүүс маань очих гэж ярьж байгаа. Баг хүмүүс маань очих очихгүй мэдхгүй байгаа аахгүй юу? Ер нь бас хэл нэлээ ингээл мартгаал одоо хэрэглээ гэдэг үг юу гэж юм гэж ингэж суудаг байгаа юм. Болохоор би ер нь за бас жижигхийгээ ч бас аваад гэлс арихгүй болохоо гэж юм даа. Тэгвэл хэлээ мартчихвал очиод их сургуульд ороход ч их сургууль ч тоглоом биш шүү дээ. Монгол сургууль Монгол хүмүүсийн ихтэй сургуульд ч маш их өндөр шигтэй сургуулийн чанар маш их сайтай юм билээ. Ер нь бол Монголоос миний хоёр хүү унд сурдаг байж байгаа нааша гараад ирэхэд би бас шахсан л да. Тэгээд хоёр бодо хилиндээс дагаад хөөе ачт манлай хөөе их чацаа гэж хэлэхгүй хөөе тэр монгол хүүхэд хөөе тэр монголоо гэм манаас суул монгол хүүхэд ирсэн байна. Тэр гэж ярина. Их орны нэрийг маш их
бодож юм сэтгэж юм үз цагсан. Тэгэлтүүд өдөө том хүн маань яг хамаагүй найс нөхдөн байх болоод ш тэр үеийн математик хоорон манай хоёр өөрт хоёулаа ер нь хичээл сурлагаа сайжирч эхэлсэн. Ямар ч хэлний курст явуулгүйгээр А1 хэмжээнд энд хүлжиж залгаад тэгээд сургалт нь өөр герман курс ахгүй тэгээд яаж бичиж сурсан бүгд миний том бодо илтгэл үүсгэдэг тавайс өөрийнх нь бүтцэн үзсэн маш их сайн зүйл яш сурсан байлээ. Аа. Би өөрөө C2 хүртэл төвшөнд явсан. Сурцсан, чийжсэн, махаа айдсан. Тэгэхэд чинь яг би хоёр өнгөтэй маш их сэтгүүл уншуулдаг байсан. Тааш ихтэй сэтгүүл уншуулсан. Тэгээ өнгөрсөн цаг нь юм тиймгээд яг тодорхой хэмжээ өөрөө заналаа. Аа. Тэгэл яг хүүхдүүд маш их төрнөс сурчтай юм шиг. Аа. Ер нь бол хоёр инженер сайхан залууга авал их сайхан болсон. За үзэж байгаа хүмүүс хаанаас орж байгаа вэ гэж асуусан байна. За очирч хүлээгч мэн герман улсаас яг одоо уцаар холбогдож оролцож байна. За хөтлөж сууж байгаа би швед улсаас ярьж байна. За очирагч маань дүрс нэлээд гацаад байгаа учраас очирагч өнөөдөр ингээд яриага энэ хүрээд өндөрлөх үү? За тийм. Тэгвэл таны дүрс нэлээд тийм. Заа чих шиг юм уу? Аха. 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 За за. За ингээд үзэгчтэй өнөөдөр энэ хүртэл бидний нэвтрүүлгийг үргэлжлүүлээ. За тэгээд интернетээс шалтгаалаад бидний яриан дунд бас сүлжээний унах асуудал үүсээд байгаа учраас өнөөдөр гээд энэ хүртэл яриагаа өндөрлөөд үзэгчтэйгээ асуултыг авч амжилтсэнгүй харамсалтай нь очроогч юм аа дүрсэн унаа дэрэс нь сүлжээний унаад байгаа учраас жохон асуудалтай байлаа. Тэгээд та бүхэн бас комментээр асуултаа бичиж үлдээгээрэй. Тэр асуултанд нь очроогч мань өөрөө дараа нь энэ нэвтрүүлгийн доор хариулж бичих болно. Тэгээд тийм болохоор тэр доор бичээрэй. За бидний дараагийн нэвтрүүлэгт болохоор бидний дараагийн нэвтрүүлэгт Канадын ИФМ-д ажилладаг Канадын хөтлөгч хийдэг эмхтэй оролцохоор алсан байгаа. Тэгээд тэр эмхтэйтэй бүгдөө дараагийн нэм гарагт иргэд уулзъя. За, нэм гарагт уулзахдаа цагаа аль болох эрт тавих болноо. Тэгээд бидэнтэй хамт байж нэвтрүүлэг үтсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай.